Сайн байцгаана уу? Шинжилэн судлах сургалтын арга зүйг бусад сургалтын арга зүйтэй уялдуулсан туршлагаа та бүхэнд танилцуулж байна. Сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр нь хүүхдийг зөвхөн мэдлэг хүлээн авахч бус шүүмжлэлт сэтгэлгээтэй, асуудал шийдвэрлэх чадвартай, бүтээлч иргэн болгож төлөвшүүлэхэд чиглэж байгаа билээ. Иймд бүлгийнхаа хүүхдүүдийн сонирхолд тулгуурлан диалогийн ертөнцөөр аялцгаая төсөл тоглоомыг хэрэгжүүлсэн. Төслөө хэрэгжүүлэхдээ шинжилэн судлах сургалтын арга зүйн 5 загвар дээр тулгуурлан сургалтын 7 чиглэлийн 22 үр дүнг төлөвлөн авч хэрэгжүүлсэн. Мөн түнчлэн 7 хоногийн сургалт үйл ажиллагааныхаа төлөвлөлтийн өдрийн хуваарьт үйл ажиллагааны туршид сургалтын 4 арга зүйгээ хэрхэн тэнцвэртэйгээр авч явах вэ гэдэг асуудлыг шийдэхийн тулд төлөвлөлтөндөө түлхүү анхаарч ажилласан. Төсөл суурилсан сургалтын арга зүй нь урт хугацаанд тодорхой сэдвийн дагуу судлах бол зохиол суурилсан сургалтын арга зүй нь үлгэр зохиолоор дамжуулан хүүхдийн төсөөллийг хөгжүүлэхэд чиглэгддэг. Мөн тоглоом суурилсан арга зүйгээр чиглүүлэхтэй болон дүрт тоглоомоор дамжуулан хүүхдэд тоглонгоо суралцах боломжийг мөн олгож байлаа. Сургалтандаа орчин үеийн хүүхдүүдийн хэрэгцээ сонирхолд нийцсэн сонирхолтой захим контент, видео бичлэгүүдийг өөрөө бүтээж түлхүү ашиглаж хэвшсэн. Шинжилэн судлах арга зүйгээ хэрэгжүүлэхдээ оролцох үед шатн дээр үлэг гөрвлийн ертөнцтэй хүүхдүүд мань танилцсан бол шинжилэн судлах болон тайлбарлах үе дээр галтуулын дэлбэрэлт зэрэг энгийн туршилтуудыг хийж үзсэн бөгөөд үлэг гөрвлүүд хэрхэн яагаад устж үгүй болсон бэ гэдэг шалтгаанаа ирж хайн судалсаар элс болон гурил ашиглан малтлах хийх, үлэг гөрвлийн мөрийг судлах гэх мэт сонирхолтой туршилт судалгаануудыг хамтдаа хийсэн. Мөн туршилтынхаа үр дүнг таамаглалтайгаа харьцуулж бидний бүтээсэн таамаглал зөв байсан эсхийг ярилцсан. Суралц үйл явцдаа бүтээлүүдэд нэгтгэж диалогийн ертөнц үзэсгэлэнгийн бүтээсэн байгаа. Бид мөн сургалтын явцад гарсан илүү хаягдал цааснуудаа ашиглан цаасан бөмбөг хийх туршилт хийсэн. Үүгээрээ хүүхэд бүр өөрөө цаасан хаягдал цаасаараа өндөг хийгээд өндгөө өөрийнхөө хүслээр будаж чимгэлсэн байгаа. Энэ нь хүүхэд өөрөө хийсэн сургалтын хэрэглэгдэхүүнээ ашиглах боломжтой байгааг, энэ нь илүү хүүхдэд сонирхолтой хүртээмжтэй байсныг харуулсан. Сургалт үйл ажиллагаанд эцэгхийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд ангийн цахим группт өдөр тутмын сургалт үйл ажиллагааг тасралтгүй лайв хэлбэрээр явуулж хэвшсэн. Ингэснээр шинээр сурч мэдсэн зүйлээ гэртээ хүүхэд эцэгхийн хамт давтах шин содон арга хэлбэрээр хамтын бүтээл хийж ангийн орчноо бүрдүүлэхэд дэмжлэг болж байна. Сургалт үйл ажиллагааны талаарх мэдээлэл эцэг эхэд нийлэлтэй болсноор тэдний сургалт үйл ажиллагаанд бичлэн оролцоо эрс нэмэгдсэн. Харин багш онол арга зүйн мэдлэг цахим орчинд ажиллах чадвараа нэмэгдүүлж чадвал илүү их үр өгөөжтэй сургалтыг чиглүүлэн дэмжиж чадна. Анхаарал хандуулсанд баярлалаа.